Сайн уу? Өнөөдөр Netflix-ээс заавал үзэх 5 драма цувралыг чагсаагаар шийдлээ. 2016 онд бол Netflix-ийн үйлчлэхээ бол дэлхийд даяар хүрч эхэлсэн байгаа. Гэхдээ бол бүс бүсээсээ хамаарад үзэх боломжтой контентуудын тоос хязгаарлагдмал байдаг. Гэхдээ хэрвээ хаяга Монголд үсгсэн бол энэ дараах 5 цуврал бол бүгднийг ямар нэгэн VPN ашиглахгүйгээр үзэх боломжтой. Тэгэхээр 5 заавал үзэх хэрэгтэй драма цувралуудыг бол чагсаагаар шийдлээ. Эхнийх нь The Crown гэдэг цуврал байгаа. Их Британи, Нэмэр Ирландийн нэгдсэн бант улсын хатан хаан 2 дугаар Элизабетийн амьдралын тухай хийсэн баримтат биш ч гэсэндээ илүү уран зөгнөлт, аливаа баримт дээр хэвээр төвлөрсөн илүү сайн боддоор үзүүлэхийг зорьсон энэ кино байгаа. Нийтдээ 4 сизон бол зөвшөөрөгдсөн. Одоогоор 2 сизон гарчсан явж байгаа. Эхний 2 сизоны дараа бол 2 бүлгийн дараа бол жүжигчид нь солигдохоор байгаа. Ягаад тэгэхээр Элизабет бас өөрөө насны хувьд ч гэсэн өвшөрч байгаа учраас ихэнх жүжигчид нь бол солигдох юм бэлээ. За энэ төгсөн Элизабетийн дүрийг Claire Foy гэх жүжигч юм бүтээсэн. Энэ дүрээрээ хэрэв би андуураг бол алтан бөмбөрцөг бол өнгөрсөн жил авсан санагдаж байна. Тэгэхээр The Crown яагаад үз хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээрт бол Netflix-ийн original. Netflix-ийн original гэдэг маань бүх сизны нэг сизны бүх анги нэгэн зэрэг бол орж ирдэг. Тэгэхээр 7 хоног улам хүлээгээд байх шаардлагагүй бүх ангийг нэгэн зэрэг бол үзэж болно гэсэн үг. Тэгэхээр binge watch хийх гэж байгаа хүмүүс бол The Crown-ыг бол үзэж эхэлж болно. Хоёрдугаарт бол бичлэлийн хувьд бол маш сайн хийгдсэн, баримт fact checking буюу одоо баримтаа шалгалт нь нэлээд сайн явсан гэсэн одоо үнэлгээнүүдийг авдим байлээ. За зарим нөгөө Их Британи хааны гэр бүлийнхээ тухай мэдээллүүдийг уншиж байхад яг кинондэр гарч ирсэн зарим хэсгүүд нь айгүйх тийм тодорхой айгүй гоёор бол дүрсэлж харуулсан байсан. Давхар энэ кино бүтээхэд бол маш их хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулсан нь бол анзаарэгдэжсэн. Яг тухайн киноны тайз засалт, зураг авалт, жүжигчдийн бүрдэл, мөн дүнжлэн одоо хувцас, үс, костюм гэдэг бүх зүйл нь айгүй тийм хамгийн дээд зэргээр айгүй сайн хийсэн киноосан. Дүнжлэн cinematography-ийн хувьд бол айгүй гоё хийгдсэн, өнгө болонгог байршлыг чсэндээ одоо өөрсдийн плана яаж тавьсан тэр байршлыг бол айгүй сайн хийсэн санагдсан. Дараагийн онцлох хөстө кино бол The Mindhunter байгаа. За Mindhunter мөн л Netflix-ийн original. Тэгэхээр нэг дор season ангиудыг бүгдийг нь үзэж болно. Одоогийн байдлаар бол нэг л season гарсан. Дараагийн season болгоо хийгдэн гэдэг нь ойлгомжтой батлагдсан явж байгаа. Энэ дэр бол FBI боо Америк нэгдсэн улсын холбооны мөрдөх товчооныхан анх удаа behavioral science буюу зан төлөвийн шинжилгээг бол хийж эхэлжсэн үеийг харуулж байгаа. Яг өмнө нь хийдэггүй байгаад хамгийн анхны зан төлөвийн шинжилгээг яаж хийжсэн бэ гэдгийг бол харуулсан байгаа. Нэг хүн бас өөрийн юм цурал аллуурчид одоо цурал аллуу үйлцсэн хүмүүстэй ярилцаж тэдний одоо сэтгэл санаа яг ямар mindset гэдэг л дээ өөрсдийн сэтгэл санааны төлөв байдал ямар байдаг вэ гэдгийг судалснаар одоо дараа дараагийн одоо яг баригдаагүй байгаа цурал аллуурч цурал аллах үйлдэгчдийг бол барих чиглэлд ажиллаж байгаа юм хоёр мөрдөгчийн тухай бол кино байдаг. За энэ дотор орж ирж байгаа одоо шинэ ярилцсаж байгаа цурал аллах үйлдэгч нь ч гэсэн Америкийн нэгэн улсын түүхэнд яг байсан хүмүүсийг бас харуулж исэн. Зэрэгтэй бол Marilyn Manson-ыг бол бас зүгээр дөрөдөд өнгөрсөн байхад бол зарим нь Edgar хэмбэлээ энэ юм том битэйг айгүй тийм дандаа эмгтээчүүдийг алж исэн бас хүмүүс дүрийг нь бас айгүй сайн бүтээсэн юм бэлээ. Зураг авалт нь ч гэсэн нэлээд сайн. Хамгийн гоё нэг бас хэсэг нь ихээр David Fincher бол ангиудыг бол найруулсан. David Fincher-ийг магадгүй өмнө нь та нар The Girl with Dragon Tattoo-г киногоор нь бас мэдэх байх. Тийм Плана бол айгүй гоё тавьдаг. Ерөөсөө юм үзэгдэх, үзэгдэл хооронд шилжих шилжил тэгээ үзэгдэл болно. Харуулж байгаа юм болгоно өөрөө цаана утга учиртай байдаг. Яг хаана юг харуулах уу? Тэр ерөөсөө ямар ч үг хэллэг одоо хэлэхгүйгээр шууд дараа дараагийн өөрөө стори теллинг буюу түүхээ бол өгүүлж чаддаг. Дараагийн кино нь бол BBC One-ийн Sherlock. Бага Sherlock Holmes-ийн дүрээр бүтээсэн. Хэрэв Sherlock Holmes, Dr. Watson хоёр 21-р зуунд байсан бол ямар байх байсан бэ гэдгийг санаж гисэн. Одоо орчин үеийн Лондондох байдлаар дүрсэлсэн байгаа. Sherlock-ийн дүрд бол Benedict Cumberbatch өмнө нь бас өөр War Horse мөн түнчлэн одоо хамгийн сүүлд Avengers-ийн Doctor Strange-ийн дүрээр бол мэдэх байх тоглосон байхад Watson-ы дүрд бол Dr. Watson-ы дүрд Martin Freeman гэдэг бас Hobbit-ийн дүрд бол тоглож исэн юм жижигшд байгаа. 2010 оноос эхэлж бол 4 цуврал гарсан. Гэхдээ өөрөө бол нэлийн limited буюу хаагдмал хүрээний цуврал нэг бүлэг нь бол дотор нь ерөөсө 3 ангитай байдаг учраас айгүй цөөхөн
англистэй 13 байна уу 15 ангитай. BBC One-ийн хийхдээ бичвэрээ тэр зохиолын аягуу сайн бичсэн. Ялангуяа эхний 3 сизон нь бол харьцангуй сайн болсон байсан. Яг өөрийнхөө сториг яаж дүрс рүү оруулах уу? Одоо шинэ Sherlock Holmes-ийн толгой дотор бол нэгэн зэрэг амар олон зүйлээр бодох шийдэг. Өөрийнхөө судалгаа, өөрийнхөө шинжилгээ, магадгүй хэргийн газар дээрх одоо шинжилгээ зэргийг бол нэг толгой дотор бол зэрэг хийж яхад тэрийг бол үзэгчдэд бол давхар дандаа зэрэг харуулж явж исэн. Яг British Британий англи аялгаар ярьдаг учраас бас арай зарим хүмүүс сонсоход өгтэй байж магадгүй. Гэхдээ бас нэрээс нь хурдан ярьдаг учраас одоо ойлгоход илүү хэцүү байж бол магадгүй subtitle-ийн хэрэг тавьчих юм бол Netflix-ээр subtitle-ийг нь бол асах боломжтой. Тэгэхээр subtitle-ийг тавьчих үзэх юм бол магадгүй таны англи хэлний хуурд магадгүй сонсох чадварт зэрэгт бол нэлээд сайнэр нөлөөлж магадгүй. Зөвхөн нэг удаа үзээд өнгөрөх биш, хэд хэдэн удаа үзэж болно. Би Sherlock-ийг баг тэгвэл нэг анги нь бол би баг ямартайч 20 удаа бол үзсэн баха. Bohemian Scandal in Bohemia гэдэг ангийг бол айгүй олон удаа үзсэн. Тэгээд дахин дахин үзээд ахаж гиснээ боломжтой тийм гой цуурал байдаг. Камерын зургаа олчихснээр сайн. Гэхдээ өмнөх кинодтой харьцуулахад төсөв нь бол тийм том биш гэдэг нь бас тайзсал зэргээс нь бас харагдана. Гэхдээ гоё. Дараагийнх нь House of Cards. Энэ бол Netflix-ийн анхных нь өөрсдийнх нь original кинонуудын нэг, үндсэндээ Netflix дээр хүмүүсийг татвар зориулалтаар хийсэн хамгийн томоохон төслүүдийнх нь нэг гэж хэлж болно. House of Cards-ийн ачаар бол Netflix-ийн үзэгшлийн тоочсондээ айгүй хурдтайгаар л нэмэгдэж байсан гэж хэлж болно. Одоогийн байдлаар бол 5 бүлэг буюу 5 season бол гарчихсан байгаа. 6 дугаар буюу хамгийн сүүлийн бүлэг нь бол энэ оны 11-р сарын 2-нд бол Netflix-ийн платформ дээр тавигдах юм байна. Тэгэхээр тэрнээс өмнө бол 5 бүлгийг нь төсөлд нь үзчихэж болно. Тусдаа хус бүрдээ ойролцоогоор 13 байна уу 14 ангитай гэж санаж байна. Энэ болохоор Америкийн нэгдсэн улсын конгрессийн гишүүн тухайн үедээ конгрессийн гишүүн тэгээд арчилсан намын majority whip гэдэг тийм албан тушаалыг хашдаг Frank Underwood гэсэн сенаторын тухай мөн түншин түүний ихнэр хоорондоо маш сайн партнерууд. Яг улс төрийн төлөө ингээд зүтгэж яг улс төр түүнийг дагаад хүч яг power хүч эрх мэдлийн төлөө яг зүтгэдэг юм байна лээ. Амбицтай цуврал дотор нь бас сэтгүүлчээд мадгүй Вашингтоны ерөнхийдөө улс төр Вашингтоны дотоод тэр хагалтлыг бол нэлээд сайн харуулсан. Америк гэсэн ерөнхийлөгч асан Барак Обамагийн дуртай зурлуудийнх нь нэг байсан гэсэн. Дээрэс нь гол дүрт нь Кевин Спейси бол тухайн үед тоглож байсан. Сүүлийн 6 дугаар сизон дээр бол Кевин Спейси тоглохгүйгээр бол гэрээ нь бол цуслагдсан. Гэхдээ Кевин Спейсигийн нэг хүндтэй холбоотой асуудал өгдөө үл тоогоод хэрэв зөвхөн жүжигчийн талаас арах юм бол түүний бүтээсэн энэ дүр бол айгүй анхаарал татмаар тийм сонирхолтой дүрүүдийн нэг тайз засалт мөн түншлэн ер нь оруусан хөрөнгөний хувьд ч гэсэн нэлээд хэмжээний хөрөнгө бол Netflix бол цацсан нь бол илтэй байдаг. Тэгэхээр бүтээлийн хувьд л айгүй сайн бүтээл. Тэгэхээр дараагийн сизон буюу хамгийн сүүлийн сизон нь 11 сарын 2-нд эхлэхээс өмнө магадгүй өмнөх 5 ангийг нь binge watch хийгээд үзчих юм бол сонирхолтой байх. За хамгийн сүүлийнх нь Black Mirror гэдэг BBC-ийн цуврал байгаа. Charlie Brooker-ийн анх одоо бүтээсэн цуврал байдаг. BBC-гээр гардаг байхдаа бол үндсэндээ 2 бүлэг гарсан. Бас түрүүний Sherlock-тай адилхан юм. Богино хэмжээний limited цуврал. Нэг бүлэг нь бол 3 ангитай байдаг гэсэн. Тэгэхээр 6 анги гарсны дараа бол Netflix бол Netflix-д гэрээ байгуулад Netflix-ээр дамжуулж энэ цувралыг бол хийдэг болсон. Ангитай бол нэг бүлгийнхаа урт одоо ангийн тоог бол олон болгоод 6 ангитай болгосон. Үндсэндээ бол одоохоор 4 бүлэг гарцсан. 2 нь яг Netflix-ээс өмнө, сүүлийн 2 нь Netflix-тэй хамт байх таасан. Энэ хоёр бүлгийн хоорондын зураг авалт болон одоо тэр тайц хийцэн ялгаа бол шууд харагдан мэдээж хэрэг Netflix бол бас л энэ дээр нэлээх мөнгө хайжул хийсэн нь бол анзаарэгддэг. Гэхдээ үндсэн дагж байгаа одоо гол барьж байгаа жанжин шугам нь бол хэмээрээ байгаа юм шиг надад санагддаг. Ягаад вэ гэхээр одоо 21-р зуун гараад магадгүй 20-р зууны 2-р үеэс эхлээ бид нар технологитой бол маш ойртож тэднээс технологиос хамаарлч гэсэндээ их хэмжээгээр өссөн. Заримдаа амьдралдаа технологитой хэтэрхий их хамааралтай одоо ингээд өөрийнхөө амьдрал хэтэрхий их оруулчихад ирэхэд магадгүй энэний суул тал сөрөг нөлөө юу байж болох вэ гэдэг нэг талаасаа жоохон хитит үсэг гэхдээ магадгүй байж болох ус ч юм шиг тийж санаа зовмоор байдлаар бол харуусыг анги болгоно тус тусдаа өөрөөр түүхийг өгүүлдэг учраас заавал дараалаар нь үзэх албагүй. Ялангуяа BBC-ийн эхний гаргасан 2 бүлэг буюу эхний 6 ангийг бол дараалаар нь үзэх бол албагүй байдаг. 1-р сизний 1-р ангийг үзчихээд битгий хаяарай. 1-р сизний 1-р анги жоохон монголчууд арай нэг юм таалагдахгүй, тийм ойлгомжгүй анги бол байж магадгүй. Тэгсэн чинь би бас анх уг үзчихээ дараагийн анги нэг тийм үзэх сонирхол бол төрөөгүй. Гэхдээ яг дараах нь альбаар би нэг хэсэж байгаа 1-р сизний 2-р анги руу орсны тараа бол тэгээл ерөөсөө зөксөлтгүй л үзсэндээ. Тэгэхээр үзэж байгаа бол бас мэдээж хэрэг жоохон тийм драма учраас нэг тийм амир гэгээлэг кино биш. Тэгэхээр сэтгэл санаагаа бэлдээрэй.
Тэгэхээр Netflix-ээр заавал үзэх хэрэгтэй 5 драма цуврал ийм байна. Зарим хэрэг үзчихсэн бол магадгүй сэтгэлээ доорх хаалцаарай. Эсвэл үзэхэр шийдсэн байгаа кино бол хэрэг ичсэн хаалцаарай. Магадгүй үзчихээ төрсэн сэтгэлдүүдээ ч гэсэндэ тэрнийхээ доор бас хэлжүүлэх юм байна. Видеоны доор коммент дээр бол нэлээ идэвхтэй ажиллана. Кино талаар нэлээ сайн ярилцсан. Тэгээ мөн түнчлэн би дараа нь ямар видео хийж болох вэ бас зөвлөөрэй. Зөвхөн драма биш магадгүй комеди ч үед юм уу. Тэгээ би комедийн тэр болхон үзээдээд юм ба драма гэлөтэй үздэг. Гэтэ өөр бас эн үнэтэй төстэй ямар видео хийж болох вэ? Тэр санаануудаа бас доор комментаар үлдээгээрэй. Тэгээд дараагийн видеогаар уулзлаа. Баярлалаа.